Би сайн мэдээний хаагангаар юм мэтлээ. Аа. Ингээд эхлээд хүндрэлтэй ингээд ертөнцийн эзэн байна. Энд. Тэгээд хүндрэлтэй гим хийгээ тэгээд ертөнцийн эзэн өөрийн хүүгээ илгээгээ тэгээд тэр цусаа өгөөд биднээс ингээмийг цагаатгасан. Тийм болохоор цагаан өнгө өмдөрхгээ ичлээ. Тэгээд ногоонг, сэлтийн ногоонг. Тавир ер ямар ямар гим мэдэх вэ? Илтгүй муу зүйлийг бодох хүртэл гим нүгэлд ордог тий. За би ингэж хийсэн зүйлээ тайлбарлая. За энэ бол бас сайн мэдээний 5 өнгийг ашиглан би хүүхдийн хувцас хийлээ. За тэгээд энд ихэнд нь шар өнгө байна. Тэгээд хар байна. Аа тэгээд улаан. Аа тэгээд цагаан, ногоон байдаг тий. Дараалбал. За тэгээд шар өнгөөр нь бидэл за ингээ хараар нь гутал, цагаан, малгай, улаан биелээ. За тэгээд ногоон өмд хийсэн байна. За тэгээд би дахиад та хоёрт тайлбарлаж өгье. Аа ертөнцийн зөв хүн төрлөختд нь маш их хайртай байсан. Аа тэгээд тэр хүн төрлөختнийг бүтээсэн хамгийн анхны хүн Адам Ева хоёроос хүн төрлөختнийг бүтээж түүнээс ахвалаад өнөө хүртэл бид нэр ингээ өсөн олширсан байна штэ тий. За тэг хүн төрлөختн гим хийсэн байгаа. Анхны хүн Адам Ева хоёр гим хийсэн. А тэг гим нүглээсээ болж ертөнцийн эзнээс хүмүүс холцсон тий. За тэгэд гим нүгэл хийсэн учраас ертөнцийн эзнээс холцсон учраас ертөнцийн эзэнд хүн төрлөختнийг аврахын тулд тэр цорын ганц хайртай хүү Есүс Христийг энэ дэлхий рүү илгээсэн байгаа хөгтүүдэ. Тэг Есүс энэ дэлхийд эрэхтэй тэр зүгээс ч ирээгүй Есүс хизээч гим нүгэл хийж байгаагүй тий хүүхдүүдээ. Тэр бол гимгүй ариун нэгэн байсан. Тэгээд түүний цус бидний төлөө урсан. Тэгээд улаан өнгөөр бид нэр Иес Христийн цусыг төлөөлүүлж нэрлдэг байгаа. Тэгээд Иесус бидний гимийг уучлсан. Тэр бидэнд хайртай байсан учраас тэр бидний гимийг уучлсан учраас бидний гим нүгэл цагаатгагдсан. Тэгээд би ийм цагаан малгай хийлээ. За тэгээд энэ хамгийн сүлдний ногоон өмд вэ тий? За энэ ногоон өмд түрүү ярьсан тий яруу? Тий. За ингээд ногоон гэдэг нь бол бид нар Есүст итгэсэн ч гэсэн бид нар бусдад сайн мэдээ тараах хэрэгтэй, бас Библийг унших хэрэгтэй, бас залбирах хэрэгтэй. Тэгээ бид нар өсөх ёстой гэсэн үг байхгүй юу? За. За ингээд энэ 5 өнгийг бид нар байраад хүн сайн мэдээ тарааж болох нэ. За одоо бялхам. За сайн байна. За чинь дэ зүрх хийсэн мэн яа заавал зүрх хийсэн юм бэ болох маа? Цагаатгсан тий. За тэгээ энэ хар байсан гим нүгэл маань Иесус Христэд итгээд цагаатгдсан учраас цагаан өнгөт болсон юм байна тий. За зүрх сэтгэл цагаатгсан гэж бодох та. Ногоон өнгө байна тий. За ногоон өнгө маань юу илэрхийлдэг лээ? За. За тарвас тий. За тэгээд энэ ямар ямар утга санаатай байлээ? За өсөж байна. Тэр өсөж байна гэхдээ манай мэдээч бид нар Библийг уншиж залбирч сайн мэдээ тарах хэрэгтэй тий. За сайн байна. За ингээд гурлаа барьдаа. За ингээд бүгд тэ сайн мэдээний 5 өнгийг ашиглаад бид нар юу хийж болох юм бэ? Тэгээ тэр хийсэн зүйлээрээ бусдад бас найзуудтаа сайн мэдээ тарааж болох нэ. Тийм өгтөө да. Сайн байна. Та энэ орчноод манай энэ хүүхдэд өмснөлөөрэй заяо. За. Төлөх баярлалаа.
Na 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 na, isn't that me, brother? Na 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 na.